За, ингээд та нарын хүсэн хүлээсэн 100 найз охинтой болох заяатай Рентара Айжогийн season 2-ын эхний анги. Хайр 3 сарын дараанаас хөрж эхэлдэг гэх цуваарай би. Охтууд Айжотой үерхэд 3-аас олон сар болсон болохоор надаас залхах үед гээл сүйд. Гэтэл өөдөөс шинээр төрүүлдэг усмал авчирваа. Даанч юун шинээр төрөх. Бүгднгийнхэн сүнсэн солигдоод балардаг. Олон хүн байгаа хичээлхүү бүр хөл толгой нь алдсангүй. Лав кул эягийн дотор далжгаар ягаа устарчиж. Уг нь намайг хэн гэдгийг мэдэхгүй юм чинь яасан ч ядын гэж утсан ч Айжо бүгдийг нь таниад идэг за. Харин яганагийн биеинд өөдөс орцсон памперсгүй гэдгээ мартаад газар дээрээ шээхэн хөөе. Харин өөдсөн бид яганагийн ээж. Яганагийн ээжийн бид цэндэрээ. Цэндэрийн биеинд жижигнэ. Жижигнэгийн биеинд эя орчээ. Эргэж биендээ орох гээд элдв ороод төрсөн ч болсонгүй. Гэхдээ эцэст нь үнсэлтээр эргэж биедээ орохыг олж мэддэг. Ийхүү Айжа манд шал өөр араншинтай болсон найз охидоо үнсээд би биеинд нь оруулдаг юм да. Хэдий саяны явдал сонирхолтой байсан ч гэлээ. Айжа найз охидоо байгаа байгаагаар нь хайрладаг үлээ. Үүнийг сонссон охидын сэтгэл амарсан юм. Айжа гуанзанд нэг охинтой шүргэлцтэл биеэр нь цахилгаан гэх мэт болж шууд зурлалцаж ирэхнөө. Тэр нь төрөвчөө мартцсан. Ядж хахад адсах шиг ааштай за. Гэхдээ Айжогийн өгсөн талхыг идээд шаал өөр хөөрхөн ааштай болчдөг. Тэр охин байнгын өлсдөг. Эдмэр санагдсан юмаа идэхгүй л муухай ааштай болдог. Үүнээсээ болж бусдаас дүлж явд юм байна. За, үлэн шар гээл дутчих. Маргааш нь үлэн шар котлеттай сэндвич идэх гэсэн ч гуанзанд байдаггүй. Бас л бөөнгөр. Айжа түүнээс би дэлгүүр яваад ирэх үү гэсэн биш гай боллоо. Айжогийн гарыг алгатаад хэн чамаас гуйсан, зүгээр явж үз гэж ас. Өнөө сэндвич нь дэлгүүрт ч байсангүй. Үлэн шар өөрийнхөө өлсдгийг өлссөн уураа бусдад гаргадаг өөрийгөө маш ихээр үзэн ядна. Гэтэл Айжо энд тэндээс орцыг нь цуглуулад өөрийгөө түлэн байж котлеттай сэндвичээгээ тавьсан байдээ. Айжод түүний хоолыг чин сэтгэлээсээ амтрахын иддэг нь цуг хоол идж байгаа хүнээ жаргалтай болгодог нь таалагджээ. Үүнийг сонссон үлэн шар тогтолж, чи миний найз залуу болж дандаа цуг хоол идэж явах уу гэдэг. Айжо ухаан тас зөвшөөрөөд ийхүү 7 найз охинтой боллоо. Үлдсэн тоо 93. Oh shit. Here we go again. Мэдээж үлэн шар шинэ болохоор бусад 6 тагаа шууд утналцсангүй. Айжо гэтэл удахгүй болох хоолны тэмцээнд бөөндөө орох уу гэж байна. Ийхүү манай хэдийн сэтгэл шулуудж байгаагаар нэгдүгээр анги нь дуслаа. Одооноос 7 хоног бүр нэг анги гарах учраас дараа 7 хоногт шинэ ангиараа уулзъя. Тэр болтол bye bye.